хүүхдүүдээ өнөөдрийн хичээл бүгдээ харамдааны тухай үзнэ. За бид нар өнгөөр тавихтаа гэрэлтэй болон барааныг ялгаж мэдээд байдаг тийм ээ. За бид нар өнөөдөр зөвхөн харамдааг ашиглан зураг зурахтаа хамгийн бараан болон хамгийн гэрэлтэй гэсэн цэгүүдийг ялгаж олж харж сурах нэ. Мөн харандаагаа ашиглаад хамгийн бараан болон цайвар хэсгүүдийг харандааны тусламжтай гэрэл сүдрийг ялгаж гаргана. За бүгдээрээ зурга зурахтаа өнгөөрч байсан хараарч байсан заавал зургийнхаа хамгийн гэрэлтэй болон хамгийн бараан цэгийг олж тогтоодог байгаа. За жишээлбэл бидний өмнөх зурсан бүрэнхий дэлсэн дээр хамгийн гэрэлтэй цэг нь энд байна тийм ээ. Хамгийн бараан цэг нь энэ доор сөөрөн дээр ирж ингээд яг энэ ойлголтыг олж сурах болно. За бидний баян хэрэгэлдэг харандааны ард нь ааш бэ гэсэн үсэг байгааг сайн анзаараарай. Энэ маань ааш бэ үсэг нь энэ харандааны энэ хар хэсэг буюу балтай хэсгийг нь хэлж байгаа гэсэн үг. За ааш бэ нь яг дундаж байх нь шүү. За бүгдээрээ энд бичээ. Ааш бэ нь дундаж балтай харандаа гэсэн үг. За энд энэ дундаж балтай харандаа. За ийшээгээ ааш, ийшээгээ бэ гэж ялгарсан байна. За аашууд нь хатуу балтай гэсэн үг. Ганцхан ааш үсэг байх юм бол хатуу балтай буюу улам бүдэг гарна гэсэн үг. За энэ сайн харвал хардаа 2 ааш, 4 ааш гэсэн байна. За чамх 4 аашийг зураад үзтээ. За би 2 аашийг зурж үзэж байна. За шараацад. За 4 ааш нь улам илүү хатуу буюу маш бүдэг гарч байгаа. За бид энэ бүдэг гарч байгаа харандааг ашиглан цаашаа тойрсон хэсгүүд буюу байгальтын зураасуудыг илэрхийлж болох нь. За ааш нь өксөх тусмаа илүү хатуу болох нь. 2 ааш, тэ 3 ааш, 4 ааш гэд улам бална. Улам хатуу болж ирэх нь. За Б харандаа. За одоо Б нь 2Б гэсэн үсэг гарсан байна. 2Б нь илүү зөөлхөн байх нь. Зөөлөн буюу харандааны энэ бал хэсэг нь зөөлхөн. За чи 2Б-г зураад үзтээ. Цараачад үзтээ энд. Энд. За Б болохоор 5Б-г үзэж байна. За 5B болох тусмаа бүр юм тод харта бидний ингээд гар ингээд балартаад идэг харандаа маань B харандаа идэг байх нь. За одоо энэ бүр 12B вэ. Балан тоо өсөх тусмаа бүр юм бүдүүн тод гардаг. За бид энэ тод гардаг харандаагаар наан болон бараан сүдрүүдийг тэмдэглэж болдог байх нь. За одоо бүгдээрээ ингээд харандаагаараа хамгийн цагаанаас харлуу хүртэл зураасулж үздэгэй. Тэгтээ бүгдээрээ одоо ганцхан ааш бэ буюу хүүхдүүд бүгдэнд нь илбэг байдаг ааш бэ харандаа ашиглан цагаанаас бараан руу хамт зураасли. Харандааны бал бүр өөр гарч байгааг анзаараарай. За бүгдээрээ энгийн ааш бэ харандаагаа ашиглан цагаанаас бараан руу хар зургаар тагнаас хийж үзэх нь. За бүгдээрээ ямар нэгэн цаасны булан зургийн тэмдрийнхаа цаасны булан гэж байсан болно. Дөрвөлжлэн хэсгийг нь тасалж аваад голоор нь хуваагаад нийт 8 дөрөс үүсгэрээ. За дандаа гол голоор нь хуваагаад. За энэ дотроо бүгдээрээ зураслалтаа хийж үзэх нь. За энд хамгийн хар тийм ээ энд цав цагаан байх нь. За ингээд бүгдээрээ цагаанаас ийшээгээ нөгөө зураас бүгдээрээ хардаа яаж хийх ингээд байла. Гэрэл сүдэр тэмдэглэдэг зураасаа ромб дүрс үсгэн хийн тийм ээ. Дөрвөлжин дүрс үсгэж болохгүй. Дөрвөлжилж болохгүй тийм ээ. За ингээд энийгээ давхарсаар агаад энд хамгийн хар ирэх нь эсвэл зөвхөн ааш бэ харандаагаа ашиглан бүгдээрээ зураслалтаа хамт хийцгээе. Цагааны хажууд л нэлээд цайвар саарл буюу цаашаага илүү тодорно. Тодрох тусмаа харандаага илүү чанга дараад бараан руу шилжүүлээрэ. Ааш бэ харандаага ашиглан
цагаанаас хар хүртлэх гэрэл сүдрийн дагнасыг хийж сурлаа. Хүүхдүүд маань маш сайн анзаарвал дөрвөлжин бүрд агаарлаг зураслалт хийсэн байгааг маш сайн анзаараарай. За одоо бүгдээрээ ингээд үнийг юунд ашиглах вэ гэхээр жишээлбэл натюрморт зурхтаа бид альваад үрс зурга хараад хамгийн гэрэлтэй болон хамгийн баран цэгүүдийг олж тогтоодог байгаа тийм ээ. За хамгийн гэрэлтэй цэг нь жишээлбэл энд ирсэн байна. Хамгийн баран цэг нь одоо бүдээрээ олцгаая. Өө яг зөв. Энд хамгийн баран цэг харагдаж байна. За энийг яаж илүү ойлгомжтой болгож харах уу гэхээр нүдээ сүмэлгээд харах юм бол баран хэсэг нь улам баран болоод гэрэлтэй хэсэг нь улам гэрэлтэй болж ирдэг байгаа. Тэгэхээр бид энэ гэрэлтэй энэ бараа юм байна гэд тэр нь дундах ажиллагаагаа эдгээр тооныг ашиглан ажилдаг байх нь энэ. Хөгжөлтэй зурсан зураасаа комент хэлэхэд оруулж үлдээгээрэй. Амжилт хүсье.